See you or nice жил хамтдаа. Сайн хэмээсэн байна юм уу? Хувцас хунар мунар байгаа. Би ачаадаа байж ижиж их чих чинь. Харин би бүр яаж батаа гэж. Яаж вэ? Тэгээ манлайх яагаад энэ за. Манайх ч юм уу. А тийм гол том майхан байгаа. Сэрээгүй юм уу? Тэгээ ус мус. Бас дугаа. Энэ өстө хөөх юм байна тий. Энэ ингээ өөр юм хамаг юм багтчихдаг юм байна. Гайгүй гэсэн шүү дээ. Би анх удаа зүүж. Ус гэх юмнууд байх болсон. Би энийг зах дээр хайгаа олсон биш. Наа чи одоо олдохгүй яхаа. Захиалгаар авдیں гэж үстэй. Би гарч энийг авчих зах уу. Хөөе хүмүүс аймар авсан. Нэг сарын дотор 100 шиг. Хөөе 100 шиг чи хэдэн төгрөг юм бэ өө? 280 180 100 шиг. За хэд юм бэ одоо бодооч энэ. Хэд юм бэ 180? Тийм. Аа за. Яхаараа 180 сая үү? 180 шүү дээ. 60 мянгаар ороо. Биш ээ. Хануу 60 60-аар оруулах. 18 сая. Йоо. Харин тийм би одоо гайхаад Йоо. Хөөе. 180 сая гэ би бүр пүү тэр бүм мянгыг зарж байгаа юм. Харах гэсэн шүү дээ. 180 саяг олчлоо гэж. Үгүй бүр мянгыг зарсан юм шиг. 180 сая хаанасаа юу авч байгаа? Хоош бүр юм том джипний байсан юм. Арай том байсан юм дээ. бүр гайхаа. Тэгээ задлсан чи бүр аймар том. Тэгээ джипний байсан юм. Джипний хоёр дугаар жижигхэн болчих. жижигхэн болчих. Шоколад жижигхэн болчих. Харин тийм. За ингээд Архангай аймгийн Цэнхэр сум. Тэгээд цэцэрлэг олох зам. Яа, бороотой юм чинь. Одоо нар жаргаж байна. Тэгэхээр тэндээс нар бас жоохон цухуугаад уг нь одоо ингээд аймар бороотой байхгүй. Ингээд битүү бороо тийшээ бас битүү бороо. Ингээд майхнуудаа засаад орой хооллоо хийж байна. Бороо шороо. За ингээд 2 жил ковидоос болоод завсарсны дараагаар ингээд анх удаа таван гэр бүлээрээ дахин аялсан байдаг юм аа. 2019 оны хөгсгөлөөс хойш Хөгсгөлөөс хойш тий. Тэгээ хүүхдүүд том болсон байна гэдэг. Нэг хүүхд нэмэгдсэн байна гэдэг. За. Тухайн үед нөгөө нэг гэдсэнд байсан хүүхд чинь шүү дээ. Гэдсэнд байсан маамаас чинь шүү дээ. Тэцгүй юу аа? Гэдснээс гарч ирсэн чи. Сая гол руу гүн. Аа гинэ. Яах Яа, ийшээ бол аймар болчихлоо тэр хойш. Тэр баг юу мөнхийн улс уу юу? Мөнхийн улсын булан болон юм шиг шүү дээ. Аймар. Мөнхийн улсын цонх нь Тэр цонх монх. Яах вэ? Аятайхан юм аа яриараа гэдэг байгаа шүү дээ. Гоё явж байгаа хүмүүс юу? Энэ ажилсаг охиныг аваа. Хоол. Бидний хууш урны аялал гоё дээ. За нэг хэсэг нь тэнд Тамирын голоос загас барих гэж байгаа юм шиг. Тийм юм байна. Ямар загас барих гэж байгаа? Аа? Ямар загас барих гэж байгаа? Зүгээр тоглож гин загас. Загасаар. Загасаар уу? Тийм. Загас барих. За нар жаргаж дуусаагүй болох шиг. Тэр нэрээ янзын харагдаж байна. Нүдээр харагдаж байгаа ингээд утсан дээр болох жоох хэцүү байна. За нэгэд ногоотой шөлөө хүлээгээд хэсэг бүлээн нөхдөд. Харин тэр аймар гоё ярьж шүү дээ. Түрүүн бас нэг юм гоё байсан одоо. За ингээд эхнэрүүд нь замдаа гарах гэж байна. Нөгөө майхан туссан отголсон газар байна. Ямар ч хоггүй. Бүх хогоо аваад явж байгаа. Замд ярихгүй. Тэ. Явлаа ирлээ. Ямар ч асуудал цэвэрхэн. А 0 бол тэр захтайгаа 0 руу орсон. Тэгээд одоо нэг хогоо аваад явж та. За ингээд. Тэнд явж байна. Энэ цэнхрийн өчигдөр энэ аймар бороо тосоод тэгэхээр ер нь үүлрэх гэл байна л да. Уур тойроод чи өөрөө хурж ирж орж ирээд. Энэ юу гаргах вэ? Зурагтаар гарах уу те? Сайн байна уу? Йоо, майхан дэнт тасархай юм аа. Маш их баярлалаа майхан дэнтийнхэндээ. Майхан дэнт гинэ. За ингэж асуусан. Нөгөө миний машин манай машин түр орж том. Давхар утсаа харна гэд ингээд жолоочтой Бараг цаг гарan манай хоёр унтаад би бүр ганц. Боломж байвал жолоочтой массаж хийж өгнө. Хэцүүгүй. Тэгээд би ганцаараа өөрөө ингээд утсыг харж өгнө. Аманд нь бох юм уу ус хийж өгнө. Би өчигдөр борц гэж. Тэгээ map ын заримдаа харж өгнө. Юм яриа. Тэгэхгүй бол жолооч хүн нэг сацаараа л яагаачгүй. Нөгөө дахиад эхнээс нь яваарай. За юу яа байж болно. Манайх зөвхөн хүч ихтэй л дээ. Манайхаас гоё хань авч болно. Жолоочийн хажууд хүн бол ерөөсөө Цаг тэдэн үг ярьдаг гэж зэрэг тогтоо. Ерөөлтэй болохоор хамгийн нэгдүгээр доош ирмэнэ. Аманд нь бох юм уу ус хийж өгнө. Хаяа хүзүүнд нь массаж хийж өгнө. Тэгээ хүүхдээ бас давхар хүүхдээ бас давхар маллна. Тэгээ энэ нь хамгийн гол нь Библийн дагуу гэдэг байгаа. Бас гол нь тэгж байж бид нар 700 км харах нэ өнөөдөр. Өнөөдөр хэдүүлээ 700 явах гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр аль болох гоё жолоочтой туслаад ингээд аль болох 700 явах. Тэгээ хэдүүлээ аль болох урт замыг туулж байгаад бид нарыг бас ингээд нөхөрлөх хамт явах энэ боломжийг өгж байгаа тандаа талархъя. Их эзэн та бидний нөхөрлөлийг ивээж ерөөж адисаж өгөөрэй. Бидний нөхөрлөлөө дамжуулж үр жимс сайн сайхан зүйл гарах болтугай. Таныг таньж мэдэх болтугай. Хүүхдүүд минь гэсэн зөв зүйлийг сурах болтугай. Биднээс зөв үлгэр дуурайл авах болтугай. Их эзэн өнөөдөр онцгойлон би танаас цаг агаарын төлөө гуйж байна. Их эзэн та хүйтэн биш, бороогүй сайхан өдөр байлгаж өгөөч. Бид нар хэрвээ бороо татан дөхөө авах юм бол цутрах шинжтэй, тийм учраас та бороо орлоо сайхан нар гараад сайхан өдрийг бид нарт бэлэглээч гэж гуйж байна. Бидний энэ сайхан цагийг ерөөж өгөөч. За тэгээд зам дээр аюулгүй явхад их эзэн та хамгаалаарай, гүйц түрүүлэх болгонд их эзэн минь хамгаалаарай, дугуй хагарахгүй байх. Мөн бид нар аюулгүй байхаас гадна бидний эсрэг зүгт явж байгаа машинуудыг гэрлээ шилжүүлэх болон аюулгүй зөрж бид нарт бас ямар нэгэн хор хөнөөл учруулахгүй байхад туслаарай гэж танаас гуйж байна. Бүх жолооч нар анхаарал болгоомж сэрэмжлээ алдахгүйгээр хурдаа зөв тохируулж нэг секунд ч гэсэн анхаарлаа алдахгүйгээр машинаа барихад туслаарай их эзэн минь. Та бидний хүүхдүүдийг бас та хамгаалаарай, өвдөхгүй ханиад хүрэхгүй байхаас хамгаалаарай. Аян замыг бүхэлд нь танд ерөөж байна Есүс. Тэгээд цаг агаарын төлөө бас дахин дахин танаас гуйя өнөө оройдоо амжиж очиход туслаарай. Тэгээ Есүсийн нэрээр нэг ч дугуй бүү хагараг. Тэгээ бид нар аян замдаа саадгүй хүрнэ. Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Амен. Okay, let's pray. За бүгдээрээ явъя. За. Нөгөө өрөө бид бүгд За ингээд Яруу сонин дээр очоод одоо хөдлөх чинь нэлээд хүйтэн боллоо. Өглөөний 5 цаг 6 цаг болж байна. Гэхдээ одоо энэ нөгөө цагаар хэд болж байгаа сайн мэдэхгүй байна л да. Нар талаас гэж харах гал уулын зам орсон. За манайх энд чагас хүйтэн болсон. Нэлээд дарцсан. Ярьдаг. Жолоо хүрчихсэн бэ байхгүй. Миний хартай. Страшно. За асуултгүй байна. Асуултгүй. Асуултгүй юм байна. Ойлгомжтой юм байна. Нэг бодлоо. Таарсан уу? Яа, хүйтэн байна. Яана одоо бөөнөр тэврэлдээ шахацлаад унтах бол хүлдэх юм байна л да. Ингүүнэ бол Ийш жижигхэн юм. За яруу ч юм шиг. Биш юм аа. Яагаад шалтлаа гэж. Жог айтайхан болохгүй. Анхнаасаа нөгөө нэг гоё гээцэн чи гоёд нь хүрэхгүй. Яасан бэ нөгөө YouTuber бичлэг үзсэн. Тэс нөгөө зурган дээр л юм байна. YouTuber бичлэг үзсэн. Ийм л юм. Хоол идэх тал дээр. Ерөөсөө л халуун наранд элсэн дээр ээ. Жаргаад л гэж. Гүү шүү. Тийм ингээд гүйгээл ингэж ингээл бичлэг юм бодсон. Баа наа тэр. Аа наа. Улам дууцаалаад байсан. Ямар нэг юм хийгээд байсан би хоёр таван шор таван бодоод байж. Би хувцастайгаа Даав нөмрөө хувцастайгаа унтчин мунтчин гэсэн чинь ёо. Уучлаарай. Хүмүүс одоо буцах юм байна. Манай итгэл жоохон би санаа. За тэр жил нэг Булганы замаар давхиж исэн шиг Улаагчны хар нуур руу 6 хүлэг давхиж байна. За ингээд энэхүү орж ирж байгаа тэрэг бол Баярдаахын хар азрах орж ирж байгаа харагдах юм да. За тэр цаанаас манай 0188 дугаарт фильтр орж ирж байгаа харагдаж байна. Тэр цаанаас бас нэг энэ За ингээд орон дээр ирчихжээ. Малаа намтаа шүтэж. Төсөн Мёктой шүлж. Халдвар нэг машин цоочлогдоод ирэхгүй. Аа тэр эрс рүү явсан. Хаач. Мэдэхгүй. Манай бүгд. Энэ гал тогоонд. Салхинд ороод гэж болж байна. Яг тийш тавьж байгаа. Нямаа тавьж. Тийш явж. Одоо нөгөө нуур чинь юм болчихлоо. Уур нь өссөн. Хараач. За. Одоо энэ Ийм л байна. Аялал гэж иймэрхүү юм болж. За нөгөө нэг айхтар сэлгэж ургач юм нэлээ. Эргээд харж цаашаа намын ортой. Хурдан солилцдог гэдэг учиртай. Бишка. Чи таарахгүй. Чи одоо суух юм бас. Дард юм та. Сонин гараад тий. За, чи яаж та. Ингэж өгсөн чинь болдгоо. За, энд ингээд нөгөө майхны чинь аймар болгосон байдаг байгаа шүү. Бүгд харъя. Юу болдог. Нистэй газар гэж энийг хэлдэг юм ах. Ийм л юм болоод байгаа байхгүй. Арай энэ бөөнөр унтна. Элсээ тэврээд унтна да бөөнөр. Нандаа чи юу жаа? Ээж хүссэн маань хөдөлж. Оо, ямар мундаг ээжтэй юм бэ? За, энд гал тогоон ажиллагаа явуулж байгаа шиг. Үгүй, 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 үгүй. Татвар матвар ямар амар асгат юм бэ? Төсвийн зарцуулалтад өргөн таран хийгээд чи одоо кофе мофег одоо кофенээс хасчихъя. Нэг аягийг. Йоо, бүр ёстой олигарх шиг л кофе чанж байна та. Үгүй, нөгөө намайг нөгөө нэг спонж хаяад байна гэсэн чи Тий. Уур нь кофе мофе асгаад юм уу? Тоогооч төлөө тавьчихсан бичлэг явах гэж байсан чинь. За, яваарай эх нартэй хандаж хэлэх үг юм. Байхгүй. Хандаад хэлчихвэл асуулт чинь хөөх чинь. За, одоо тэгээ бид нар луу ирж байгаа дараагийн бороо. Аа яа. Салхигүй бороо гэж найдаж байна. За, ингээ гадаа бороо аймар орж байна дотор. Аа, евро хэлбэр. GB гэдэг хоол солиор болчих. За, нийтдээ 20 Миний хүмүүсийг гаруй хүмүүсийн хоол. Чиний хүмүүс биш ээ. Оо, биш биш. Алдартай хоол юм чинь. Эсэнд баг тулагдах байхгүй манай машин ажилласан. Роуст хийгээд шаргаж маргаж. Аваа явсан. За, ингээд гадаа бороо орж дотор ингээд юм. Энийг ээжийнх нөгөө нэг цүнх ооншны Гал тогоо хуврал гэснээр аа. Яг л хараад холдохгүй инээгээд нөгөө гар шиг. нэг нь За, нааш ганц харчих. Тийм билээ. Ингээд ингээд энийг гэж нүдээ том болгох. Үгүй, нүдээ бараг аниад идэв. Аа, аниад идэв. Аа, тий. Нэг иймэрхүү. За. Энд хоцолж байна. Бас бороод хүмүүс байгаа. Хоол Энд хоол хийхэд үл түрлэж байна. Юу юу вэ? Юу болоод тийм. Нөгөө зогч нь авчихсан байна. За, catering. Эдгээр catering. Окей. Амко. За, бэ. За, энэ А. Тогоон доторх. Тогоон доторхыг харлаа. Оо, тус. Бисээ юу авах гэж ирвэ? Гоё хоол юм чи идчих байл мэдээ те. Итгэлтэй. Нандад Нандагийн Нандад хоол үрсэнгүй шүү дээ. Сайхнаа чи хоолоос өгчцээ. Оо, халдах юм дахиад. За, зураг болчихсон шүү. Бичлэг явж байна. Nice. Food is yummy, yummy. Хүүхдүүд, хоол ямар байна? Хоол ямар байна хүүхдүүд? Их хоолтой ямар их гэж. Энэ ямар нэртэй хоол гэдэг хэлээрэй. Жимби, жимби гэдэг хоол. Итгэлтэй хараа, итгэлтэй хараа. Бүгдээрээ зэрэг хэлдэг жимби. 1 2 3 1 2 3 Жимби. Сайхнаа ямар байна? Яна нөгөө нэг шорон байна. Тэр бол угаасаа ойлгомжтой. За, нууран дээр одоо нар мар гарцаа. Үнэн nice байна. Манайхан нуур руу орчлоо. Би ч гэсэн нуур орлоо. А? Орё, орё. Нуур орлоо. Манайхан нуур руу орсон байна. Тэр. Тэр. Хар даа. За, ингээ аяллаа. Өнөөдөр хэд өдөр? 3 дахь. 4 дахь. Өнөөдөр хэд өдөр? Өнөөдөр өдөр болсон. Өчигдөр аймар бороо орж байгаа. Өнөөдөр өстө тогтун номон болоод наршиж байна. Ийм л байна даа. Тэр дээр зураг авалт хийгдээд одоо энд нуур жаргаж бид нарыг. Нааш яваарай. Нааш яваач. Тий. Хүүсээ яасан бэ? Яасан бэ? Бусын дагин юм ааш нэг. Зураг авч байгаа юм уу? Үгүй, бичлэг хийж байна. Одоо зүгээр зураг Яраа яраа аймар хөвч мөгөөд байгаа юм шиг. Ингээд л. За, нуур бол өнөөдөр юм. Ерөөлтөө. Ерөөлтөө тавраа. За, ингээ нуурнаас гарч ирсэн. Чилрээл. Дахиад чилрээл. За, сайн байна. Сайн сайн байна уу? Сайн хаанаас гараад ирэв? Аа, нуурнаас л гарч ирлээ. Аа, за. Би ч чиг чадж байна уу? Харин. Энэ удаа жоохон амарч мамраад явбо. Тэглээ. Гал тогоороо орохгүй надаа өөр. Үзүүрээс нэг харцаал гарч ирээд байгаа юм аа да. Аа, би мэдэхгүй мэдэхгүй. Тэгээд л байгаад байгаа юм шиг шүү дээ. Яасан ч гоё шилмэлтийн. Яасан ч гоё юм уу та ингэж. Нуур гоё юм уу? Яа, чисээ зураг мураг яаж хийх юм ёо. Тэр ээжтэйгээ осолсон тэр зураг мураг яаж юм бэ? Одоо тэр поз дахиад нэг ганц аваад үзүүлчих. Яа яа. Хаашаа. Ингэж нэг ингэж би ингэж чамайг тойрож чи зүгээр зогсож чинь нэрээ. Үгүй. Авдаа чи ямар муухай. За. Үгүй. За чи ингэж ийш харж чи. Аа, эргэлээ шүү. За, байж л та. Би ингэж. За. Аа, яа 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 аймар аймар. Яг гоо. Юу за? Тий. Кофе. Кола. Воо. Та нар юу уугаад байгаа юм бэ? Та нар юу ууж байгаа? Юм ууж идэж байна. Юм ууж идэж байна. Оо, за уучлаарай. Нанда байх. Яв яв. За байхгүй юм. За байхгүй нь ёо гэж шүү дээ. Ёо, загнах юм байна л да. Зав байхгүй нь ёо гэж байна. Сайхнаа. Юу ууж мууж гэсэн чинь. Манай ганц. Сав юм. Гар мараа тал. Ирлээ явлаа. Хогоо үлдээгээгүй. Хогоо ачсан, машинд ачсан юм шиг. Биш. Цаашаа нөгөө сүү тараг авдаг дээр л. Толгой молгой. За ингээд машинад маань хөдлөх гээд бэлтгэл ажиллагаа майхансаа бүх юм дууссан. Өнөөдөр их сайхан байлаа. Одоо л жоохон салхи нэмэгдэж байна. За өнөөдөр их уламжлал яваа. For this nice day and for also for a safe trip. Please help us to go back to home and please protect us. Please be hands with us, protect us from the evil. Эзэн минь тандаа талархъя ийм сайхан өдрийн төлөө бас сайхан аялуулж байгаад баярлалаа. Аюулгүй явж байгаад бас танд талархаж байна. Ийм сайхан өдрийг өгсөнд талархъя. Буцах зам минь аюулгүй сайхан саад бэрхшээлгүй гэртээ харихад туслаарай. Ямар ч дугуй хагахгүй, ямар ч хүүхэд бөөлжихгүй, бие нүвдэхгүй, бэртэхгүй, гэмтэхгүй маш сайн гэртээ харьж очиход нь туслаарай. Өнөө оройн зам дээр бас аюулгүй давхиж гүйцэтгэх болгондоо анхаар болгоомжтой авах болтугай бидний эсрэг зүг давхиж байгаа хүмүүсийг ч их эзэн та болгоомжтой явуулж өгөөрэй гэж танаасаа гуйж байна. За тэгээд хүүхэд болгоны дээр таны гарыг гуйлаа. Мөн бас цаг агаарын төлөө танаас гуйж байна. Та бид нарт сайхан цаг агаарыг бид эдээч гэж танаасаа гуйж байна. Бороогүй сайхан дулаахан цаг агаарыг бид эдээрэй. Эзнийхээ нэрээр Иесусийн нэрээр амен. Амен. Окей, за бүгдээрээ уцгаая. Уцгаая. За өглөө сайхан байсан цаг агаар чинь гадаа бороо болоод байна шүү. Тэгээ наахных маань юмнууд юм шиг. Оргилоо гуталтайгаа ороод ирээ. Тэгээ гутлуудаа ингээд ийш игнэш. За. Орон дээр оргооч. За өглөө нартайсан цаг агаар чинь дахиад бороо хэрэгтэй лөө. Энэ аялал маань ёстой дүүрэн бороотой аялал болж байна даа. За манайх ингэж майхан дотор доторх шиг байна. Юу болж байгааг сонирхъя даа. Энд юу болж байна? Болтугай. За ана юу хийж байгаа лээ? Аа, Ямар хоол хийж вэ? Компьютер. Компьютер аа. Компьютер мэднэ. Сайн мэдэхгүй. Гоймон уу? Нэг төрлийн гоймон уу те? Нэг төрлийн крахмал. Крахмал аа. За сайн байна. Сайн байна уу? Сайхан явж байна. А энэ хоол хийж энэ юу гадны хүн орж ирээд Аа, нөгөө нутгийн иргэн орж ирсэн. Аа за. Юу дэмждэг ээ? Усны моргод дэмждэг хоол. Оо, зөө. Мэднэ ш. Мэдэхгүй ш. Байнга тийм хоол идээд байгаа юм. Миний хувьд тэмцэх мэмцэг аймар ургаал гэх юм. Яг тэгж байгаа. Яа. За. Ийш. Ээ, эцээ бидний өмнө байхгүй. Эрмүүдийг За, ирлээ явлаа. Хог байхгүй. Одоо тэр хогоо ачиж байна. Ой, юу юм шиг юм байна шүү дээ. Цэвэрлээд. Тэгсэн чинь энд нэг гоё юм. Гэхдээ ганцаараа явдаг. Тийм гоё байгальтай газар дээр тэнгэр амгаа тавсан одоо жоохон нор харах гээд жоохон бороо шиг биш тал байна даа. За, одоо ингэ харахад цэцэрлэг хүртлээ. Юу вэ тэр? Ямар шувуу? Яг ганцаараа явж байгаа. За, сүүлийн өдрийн аялал. Эндээс нэг махна хураагдсан. Архангайн цэнхэр сумын архан уулын орой гэх юм уу? Уулан дээр бодсон манай хөл бөмбөг тоглоод өдрийн хоолоо хийж энд байх юм бол ингээд хураагдсан. За, ингээд нороод норсон. Нэг хураагаад. Биска цогийг.